Home tour хийх гэж байгаа. Тэгэхээр би том өрөөнөөс эхэлье гэж бодож байна. Том өрөө маань бол ийм том толитой. Ер нь ингээд бүтэн бие харж болохоор ийм том толитой. Онгойлгоод харангуут манай нөгөө гадуур өмсдөг хувцсууд байгаа. Нөгөө нэг өвлийн хувцас мувцас нөгөө нэг өвөө эмээлээ явж тавья гэсэн одоо үед болоогүй. За тэгээд яах вэ? Энд би наацсан энийг яа наасан бэ гэхээр шүүр ингэж өлгөнө гэж бодоод тэгсэн чинь шүүр нь ингээд үнэхээр ингээд яагаад билээ ингээ юу лээ ингээд энд ингээд гацаад байлээ энд. За тэгэхээр энийг онгойлгоод харцгаая. Энэ манай 2-1-ийн өмсдөг хувцасны шүү байгаа. Ийм гоё цэмцгэр энэ жилетэг байна, ийм хувцаснууд байгаа. Йоо, гацаад тах юм. Йоо. За байж байгаа манайхаа. За болчихлоо. За энэ болохоор бид хоёрын энд Б үсэг байгаа. Энд М байгаа, socks байгаа. Socks. Энэ аймар юм их цэмцгэр. За энд энэ дандаа нөгөө нэг хичээлийн майкнууд байгаа. Энэ нөгөө нэг хичээлдээ дандаа майк өмсөж явдаг байхгүй юу? Тэгээд энэ болохоор нөгөө нэг бүтэн ийм нөгөө нэг ийм потолок байдаг штэ. Тэр байхгүй юу? За энэ болохоор нөгөө нэг цахилгаангүй нөгөө нэг цамцнууд, энд бас цамцнууд байгаа. За энд болохоор цахилгаантай цамц. Энд болохоор ингээд нэг ийм товчтой цамцнууд байгаа энд. Товчтой цамцнууд. Энэ аяар хөөрхөн байгаа. Энд дандаа хос хос юмнууд байгаа. Хар даа. Энэ нөгөө нэг өмдтэйгээ байдаг байхгүй өмдийг олоогүй тэгээд энд хийчихсэн. За энэ болохоор энэ потолок аймар адилхан заяа харж байна уу? Одоо ингээд энэнгээр нагаа нэг бирж миний нөгөө хамар итвэрээд биржгэр бижгэр юмнууд байгаа штэ. Энд бас байгаа заяа харж байна уу? Энэ биржгэр өө бэж энэ харагдахгүй байна. Ингээ бас байгаа. Энэ хос заяа. Тэгээ бас энэ гүчи байгаа заяа. Би та нарт ялгааг нь үзүүлье за. Нэг нь юм ингээд ёстой айл үстэй заяа. Энэ болохоор XXL заяа. Энэ минийх. Энэ манай дүүгийнх. Энэ L-тэй. Энэ XXL. За. Энэ болохоор энэ ягаан өнгөтэй цамц байна. Энэ болохоор цэнхэр өнгөтэй цамц байна. За энэ болохоор ягаан өнгөтэй цамц байна. Энэ болохоор шар өнгөтэй цамц байна. За. Энэ болохоор миний нөгөө нэг юу байхгүй юу? Миний TikTok дээр цамц байхгүй юу? Тэгээд яагаад ч юм энэ тиймэр санагдаад хийчихсэн. За хэдүүлээ одоо энд байгаа юмнууд үзье. Энэ минь бид нарын өмд байгаа. Ингээд өмд энд болохоор бидэнд дандаа хэрэггүй хэрэггүй дорхико юм палааж малааж байгаа. Энэ болохоор компьютер хэсэг байна. Компьютер. Ингээд за би та нарт энэ хажуу талд нь юу байдгийг харуулъя. За за. Энэ болохоор би нэг ийм юм хийгээд байгаа. Ийм. Энэ болохоор Cinnamoroll тэгээд ийм энэ өсгөлтэй өвгөний 9 хүү гээд энэ дандаа ингээд сонинууд энэ болохоор миний дэвтэр байна туш. Ингээд байж л байгаа. За тэгээд ийм юм байна дөө. За. Тэгээд цаашаа аймар замраагүй байгаа болохоор би үзүүлмээргүй байна танарт. Нэг их үзүүлмээргүй байна. За, доод талд нь болохоор манай хоёр ангийн хичээлийн юмнууд байгаа. Энэ манай Зүрхт байна. Бид нар өдөртөө нэг таблет утастай болохоор бид нар ерөөсөө юм үздэггүй. Энэ манай хавдар байна. Энэ дотор ингээд дээл мээл манай нөгөө өлсгөлийн баярын ингээ малгай залгай гэх. Их юм байгаа оо энд чинь пөрсний гэрчилгээ мэрчилгээ энэ витамин С байна дуусчих. Энэ болохоор шил байна ингээ шил. Бид хоёр шилээ жийж байгаа. Тэгээд энэ нь болохоор ингээд ийм юмнууд байна. Энэ манай нэг замбраагүй ор байгаа юм. Энэ за уучлаарай. Энэ нэг ус байна. Энд бас нэг дэвтэр ном байгаа. Ингээд опа. За, ингээ манай бичлэгийг үзсэн баярлалаа. Би дараа гал тогооныхоо өрөөг танилцуулна. Баяртай. Bye.